асуудлаар шийдвэрсэн бэ? Өөр одоо хороодод энэ замын засвар ер нь хийгдэх үү? Манай дүүрэг бол энэ автозам дээр бол нэлээх одоо бараг хувьсгал хийсэн. Бүх магистрал замуудаа шинжилээд дуусж байгаа. Тэгээ одоо энэ гэр хороол, орон сууцны хорооллуудынхаа зам руу орж байгаа. Яармаг бол ийм зам нь ийм циклээр ингэж холбогдох ёстой ийм одоо зураг хийгдсэн. За тэрний нэг одоо ийм хөндлөн замыг нь өнгөрсөн жил манай 8 дугаар хоон дээр хийсэн. За одоо энэ жил яг энэ 5 дугаар хоон дээрх энэ зам мөн 7 дугаар хоон дээрх зам гэдэг ингээ хоёр зам яармаг дээр хийгээд за араар нь хөндлөн нэг зам яваад ингээд эсхийн эцэстээ үргэлжлүүлээд яармаг ингээ бүтнээрээ ийм цикл зам болох юм. Тэгээ тэрний нэг хэсэг нь өнөөдөр манай энэ 5 дугаар хоон дээр яг энэ зам явж байна. За энэ хэсгийг сонгож авдаг шалтгаан бол энэ яг ийм нөгөө гол одоо том гудамж байгаа. Энүүгээр нөгөө аж ахуйнууд ингээ төвлөрсөн. Тэгээд нөгөө өргөн тийм гудамж учраас энэ гудамжийг сонгож авч зураг хийсэн юм байна. Гэр хорооллын зам дундаас урд хэтрүүлж явах асуудал байдаг учраас хүмүүс хурц харуулж хийх хүслийн тавиа хийгдсэн гэж байна. Ер нь бусад одоо дараагийн хийх замууд бас ийм байдлаар хийгдэх. Тийм 7 хоногийн өмнө бид нар яг энэ явцдаа танилцсан. Яагаад гэвэл тэр нэг хоёр айлын одоо объект нэг айлын хашаа, нэг айлын гараж таарчаад ажил явахгүй. Тэгээ замын тарасын чөлөөлөх гэж айлуудтай бас уулзаад хэлцээд тэгээд айлууд маань дэмжиж хашаага татж өгсөн, гараашаа чөлөөлж өгсөн. Тэгээд тэгж ирсэн. Тэгээд тэрэн дээр яг яригдчихсэн юм л да. Энэ нөгөө хурц харуулгач тавья гэх. Тэгээ бид нар стандартаар нь тооцож үдээд 3 хурц харуулгач нэмж тавьсан байгаа. Тэгээ энэ дээр бас хурц харуулгач тавихгүй бол зүгээр шороо байхад л хурдтай тавихад бас аваар усал гарах ийм нөхцлүүд үүсээд идэг. Учраас энэ хурц харуулгачдыг тавьсан. Ер нь бол энэ гэр хороол доторх орон сууцны хороол доторх замууд дээр дандаа юм хурц харуулгачудтай явж байгаа.